Гэртээ дэнгүй байж айлд чийдэн тусгах гэж гүгээд хэрэггүй. Nepco Publishing-ийн үүсгэн байгуулагч, нийтлэлч Баабар. Энэ хорвоод юунд ч авьяасгүй хүн гэж нэгээхэн ч үгүй. Ядахнаа л тивэг тоглох чавхаар харвахтай авьяастай байж болно шүү дээ. Түүнийгээ л зөв тодорхойлж цааш хөгжүүлэн энэ хорвоо дээр өөрийнхөө орон зайгаа олж хөл дээрээ бат зогс. Өөрөө байраа олоогүй байж эх орон, ард түмэн, озоны цоорхой, галактикийн сүүрэлд санаа зовон архи ууж шүлэг бичих нь арай эрттэн шүү. Өөрөө байраа олоогүй хүн эх орон, озоны цоорхойд гай болно гэхээс тус болж чадахгүй. Гэртээ дэнгүй байж айлд чийдэн тусгах гэж гүгээд хэрэггүй.